болохоор одоо тэр гурил буудааны одоо шинж чанар, тэгээд чанарыг одоо тодорхой тийм багшлууд байдаг юм байна ерөнхийдөө. Тэгээд тэрийг ангилж одоо тийм. Müşterimize katkı çözümleri sunduğumuz, teknik destek verdiğimiz, unlarıyla ilgili önerilerde bulunduğumuz da durumumuz var. Одоо энэ болохоор хэрэглэгчдийн одоо нэг хүсэлтийн дагуу одоо нэмэлтээр одоо нэг тийм одоо нэг шинэчлэл одоо юу хиймээр гэсэн юу ерөнхийдөө одоо техникийн ч юм уу зөвлөгөө өгөх тиймэрхүү газар. Yerelde birçok, yani Türkiye'nin değirmenlerin %60'ına desteğimiz var. Endüstriyel olarak da Domino's, Pizza Hut, McDonald's, La Lorraine gibi firmalara da desteğimiz oluyor. Katkı üreticisi ve analiz desteği bulunuyoruz. А одоо Туркт одоо нэг Domino's Pizza тэгээ янз бүрийн одоо нэг хөрлөн бүтээгдэхүүн хэрэглэх газрууд шүү дээ тий. Тиймэрхүү газруудад одоо хамтарч ажилладаг юм. Yani burada analizleri yaptıktan sonra artık yan tarafta bu undan ne yapılacaksa öbür tarafta uygulamasını yapıyoruz. А энд ингээд нэг буудааныхаа анализ одоо юу хийх юм байна л даа. Одоо шинж чанар тодорхойлоод тэгээд хажуу талын өрөөнд ерөнхийдөө тэр юм яаж хэрэглэж туршиж үздэг юм ерөнхийдөө. Burayla ilgili soruları varsa cevaplayalım, yoksa yan tarafa geçelim. Асуух асуулт байвал тэгээд хариулъя. Тэгээд байхгүй бол хажуу тийм дээр юу байна? O zaman yan tarafa geçelim. Tamam. Burada ne yaptık? Yan tarafa un geldi. Analiz ettik. Sonra dedik ki bu una bu katkıları koymamız lazım dedik. Koyduk. Burada denemelerini yaptık. Одоо тэнд чинь болохоор одоо гурилуудаа ингээд анализаа ангилаад байна. А тэнгүүт энэ гуриланд ерөнхийдөө иймэрхүү нэмэлт хийвэл болох юм байна гэсэн юм байна. Тийм үү, тийм. Ne yaptık? Burada ekmeğin şu bıçak açmasına baktık, hacmine baktık, alt taban rengine baktık gibi kriterlere baktık, değerlendirdik. Ona göre de katkı yaptık. Тэгээ одоо ингээд хэлбэрийг хараад ингээд хавтгаар ингээд дээрээс нь зүсэх тэгээ энэ хөөл хөөл тэгээ доод талын нэг тэгш бус байна уу тэрийг харж байгаа ерөнхийдөө тэр нэмэлтүүдээ яг аль хэзээ хийх гэсэн шиг. Şimdi biz başlayalım o zaman. Yan tarafta analizleri yaptık. Buraya geldi. Ürün artık baklava ise baklava, kruvasansa kruvasan, poğaça, yarı pişmiş, donuk ne yapılacaksa burada onun uygulamalarını yapıyor şeflerimiz. Mehmet şefimiz burada onların uygulamalarını yapıyor. Одоо энэ Мехмед гэдэг энэ тоож нь болохоор энд болохоор тэр туршилтууд ерөнхийдөө юм байна. Тэгээ юу байвал одоо пицца юм уу, гурилан бүтээгдэхүүн юм уу, круассан юм уу? Unlu mamullerde yapılabilecek bütün ürünleri burada yapabiliyoruz. Makarna da dahil, yan tarafta da makarna makinesi. Энд ерөнхийдөө гурилаар хийж болох бүх бүтээгдэхүүнийг энд хийж болдог гэнэ. Хажуу талд арай гоё юм. Тэгэхээр aşamada bir Aşamada bir daha söyle. Karıştırma. Эхлээд холих гэнэ юугаа хутгах, холих. İnceltme. Дараа нь ингээд тэрийг мэдээд мэдээд. Refine. Аа, тэгэхээр одоо юу яах юм бэ? Тийм. Аа. Эхлээд холино, дараа нь тэгээ хэвлэх үе. Тэгээд дараа шанц юм тийм ээ. Sonra konçlama dediğimiz işlem. Konçlamada çikolatanın içindeki o karışım içindeki yabancı tat kokuları dışarı alıyoruz. Tat koku net uzaklaşıyor. Одоо тэр доторх шоколаднаас одоо өөр тэр бусад амт тэр хамгийн сүүлд нь одоо авч яа ингээд ялгаж яадаг гэсэн. Шоколад гаргаж авч байгаа гэсэн. Цэвэр. Burası çikolata fabrikasının bir minyatürü gibi düşünebilirler. Bu makinelerin daha büyükleri, kontüyü hatları çoğu fabrikamız. Orayı görmediniz. Энэ болохоор тэр юуных нь одоо шоколадны үйлдвэрийн нэг жижигхэн хэлбэр гэсэн юм одоо миний одоо туршиж. Яг тэр том юм нь болохоор шугам нь одоо яг гэсэн. Burası bu Ar-Ge'de sadece Türkiye'de bizde olan Crunchy Kavun grubu ürünlerimiz çıktı yeni. Parçacıklı sosla. Onları da yarın birlikte beraber bakacağız. Энэ нөгөө сүүлд нь шоколад мочоны ширхэгтэй печенье ширхэгтэй тэр crunchy cover гэдэг шинэ юу гаргаад шүү дээ. А тэрний юу энд хийх. Тэгээ тэрийг маргааш үзүүлнэ гэнэ яагаад. Yarın uygulama olarak beraber bakacağız onlara. Bu grupta çok yeni ürün var. Yeni karamelize bisküvi sosumuz, dolgumuz, fındık parçacıklı dolgumuz, bu crunchy kavun grubumuz, crunchy cream. Birçok yeni ürün var. Hepsini yarın beraber uygulamalı bakacağız. Тэгээ одоо нэг карамельний тийм одоо бүрэгч за тэгээ нэг самрын тийм ширхэгтэй шанз энэ тэгээд тэгээ тийм янз бүрийн шинэ бүтээгдэхүүн гарч тэрийг маргааш ингээд şey, yani karamelize bisküvi dediğim lotus aslında. Тортонд ордог бүх нунтаг бүтээгдэхүүнүүдийн лабораторийн тестүүд нь хийгддэг. Тэгэхээр тортонд орж байгаа нунтаг бүтээгдэхүүн тортны өөр кексний микснээс эхлүүлээд одоо нөгөө нэг крем байдаг шүү дээ. Кремнийх нь нөгөө нэг нунтаг нь нунтаг хэлбэрээр байгаа тэр маань хүртэл ингээд маш олон төрлийн бүтээгдэхүүний тестүүд нь энд явагдаад тэрний дараа шалгаж чанар шалгагдсаны дараа үйлдвэрлэлд орно гэсэн. Bu ürünlerin mevcut ürün ve yeni ürün geliştirme süreçlerine göre, müşteri ihtiyaçlarına göre ürünler çalışıyoruz. А тэгэхдээ зөвхөн одоо нөгөө нэг өөрсдийнхөө хийх үйлдвэр юм уу хийж байгаа бүтээгдэхүүнийг шалгах одоо шинжилгээнээс гадна харилцагчийн хүсэлтийн дагуу энэ хүнд ямар бүтээгдэхүүн хэрэгтэй вэ? Тэрний дагуу судалгаа хийгээд тухайн бүтээгдэхүүнийг шинээр үйлдвэрлээд тестэлж үзээд болж гин гэвэл тэр үйлдвэрлэлд ордог. Бас нэг тийм судалгааны лабораториудын давуу тал нь ерөөсөө тийм байгаа. Нөгөө хэрэглэгчийн хүсэлт юу вэ? Ямар юм хэрэгтэй вэ? Тэрийг байгаа дээр нэмж сайжруулж шинэ бүтээгдэхүүн гаргах. İlk olarak burada tartımlarımızı, formülasyonlarımızı tartım yapıyoruz. Tartımlarımızı yaptıktan sonra krema, krem şanti için farklı yine mikserlerimiz var. Burada Kenwood, Hobart ve KitchenAid olmak üzere farklı mikserler kullanıyoruz. Bir de bunların büyük sektörde daha büyük kullanılması için OMIS cihazı kullanılıyor. OMIS de şu gördükleri büyük cihaz. Зүгээр ерөнхийдөө жижигхэн лабораторийн судалгаанууд дээр болохоор энэ наанчинд байгаа хөөрхөн жижигхэн миксер дээр грамлаад юмаа хэрэглээд үзчихдэг юм байна. За энэ ингээд боллоо гэсний дараа мэдээж энийг чинь үйлдвэрлэл дээр аваачхаар хүмүүс том миксерээр хэрэглэж эхэлнэ дээ. Цаад талнаас. Тэгэхээр тэр нөгөө үйлдвэр томоор хэрэглэхээр ямар байх вэ гэдгийг хүртэл туршихын тулд том миксер тавьчихсан ингээд ажиллаж байдаг гэж. Çırpım işlemlerimizden sonra yine sektörde iki farklı fırın kullanılıyor. Hem taş fırın hem konveksiyonel fırın. Biz ikisinin de denemelerimizi yapıyoruz. Үйлдвэрүүд чинь нөгөө нэг бүгдээрээ яг адилхан зухтай байгаа байхгүй, бүгдээрээ эргэлдэг зух хэрэглэж байхгүй, зарим нь давхар зух, зарим нь эргэдэг зух хэрэглэдэг учраас туршилтаа хийхдээ бид нар аль алин дээр нь хийгээд за энэ дээр хийвэл ингэж гардаг шүү, эргэдэг дээр нь ингэж гардаг шүү гэдэг зөвлөгөө харилцагчдаа хийж өгөхийн тулд хоёр төрлийн зуухыг бас байлгадаг лабораторид. Бүтээгдэхүүн бэлэн болоод гарчлаа. Гарсны дараа болохоор нөгөө мэдрэмжийн шалгалтууд гэж байдаг гэнэ хялтаа. Тэр нь үнэр нь ямар байна, амт нь ямар байна, одоо харагдаж өлгөцөд нь ямар байна гээд хүн тэрийг авахад ямар ямар мэдрэхүйгээ ашиглаж нөгөө бүтээгдэхүүнийг худалдаж авах шийдвэр гаргадаг вэ гэдэг шиг тухайн тортыг, тийм ээ. Тэр шалгалтуудыг хийсний дараа нөгөө доторх нөгөө анализыг хийхийн тулд энэ ч нэг багаж байгаа гэж тэгж байна. Одоо уураг нь тэд, чийглэг нь тэд, одоо юу нь тэд гэдэг юм те. Тийм зүйлүүдээ гаргахын тулд энд манай Бат-Эрдэнийн савдалт нэг багаж байгаа юм байна. Тэрийг хэрэглэдэг. Bizden bu kadar. Onların Тэгээ манай лабораторийн хийдэг ажил эхнээсээ дууслаа ерөнхийдөө энэ гэж. Чанарын шалгалтын лаборатори гэж байдаг микробиологи талаас нь нарийн үзүүлэлтүүдээ үзээд тэднийг хамгийн сүүлд нь Zaten biz toz ürün olduğumuz için toz ürün tarafında o kadar zaten bir sıvı bazlı diğer işte çikolata gibi vesaire çok daha fazla yok ama zaten ham madde girdilerimizde mikrobiyolojik analizler yaparak geliyor, onlar da yapılıyor. Sonrasında son üründe yapılıyor. Манай лабораторийн хувьд бол нөгөө нэг тэрний шаардлага гардаг, нэг эрсдэлтэй бүтээгдэхүүн хэрэглэгддэггүй, нөгөө нунтаг бүтээгдэхүүн чинь анхнаасаа орж ирэхээс өмнө шалгагдсан байдаг. Хамгийн сүүлд гарахдаа бас нэг хяналт байдлаар шалгагдчихдаг. Тэгэхээр энэ ч нөгөө одоо шоколадын бүтээгдэхүүн чинь хайлуулдаг, ингэдэг, тэгдэг градус болсон болоогүй муудах, сайдах гэсэн асуудлууд ерөөсөө тийм процесс явагддаггүй учраас манай дээр болохоор шаардлага байдаггүй. Kalite planı içerisinde 6 ayda bir de dış laboratuvarda yapılıyor. Bu BIC denetimsel süreçler. Бүтээгдэхүүн хийгдсэний дараа явандаа ерөнхийдөө үйлдвэрийн хувьд яадаг вэ гэхээр 6 сардаа нэг удаа том үйлдвэр дээрээ чанарыг шалгах үүднээс одоо энэ нэг нөхрийг ингээд 6 сар хадгалсан байхад те ямар нэгэн өөрчлөлт орж ийнө үгүй юу гэдгийг тухайн үед бол манай бүтээгдэхүүн дээр шалгалт явагддаг гэнэ. Одоо нунтаг бүтээгдэхүүн үйлдвэрээ хадгалчлаа 6 сарын дараа шалгана гэсэн үг. Жилдээ хоёр удаа шалгаж би шалгадаг. Тийм нэг шалгалт. Тэрнээс бусдаар бол манай бүтээгдэхүүн нөгөө тэсвэрлэх чадвар сайтай бүтээгдэхүүн учраас пакетлсны дараа бол ус чийг орохгүй учраас нөгөө нээх шаардлага gardаггүй бүтээгдэхүүн гэж. Kek dolguları, kek jelleri gibi ürünler burada çalışılıyor. Одоо энд нөгөө нэг дээр нь байдаг юу нэг ганаш соус, за тэгээд нөгөө юу гэдэг кремний одоо юу торт одоо нарийн боомны гол гэдэг тийм шанаснууд байдаг шүү дээ. Тийм бүтээгдэхүүнүүд хийдэг. Bütün soslar Одоо нэг бүтээгдэхүүнүүдийг тусгаж чинь одоо энэ жишээ нэлээд нэг зүүж байгаа юм. За энийг хийхдээ манай нөгөө кексээ хийж байгаа. За тэгээд ямар нэлээд бүрхүү юу гэдгийг яаж үзэх юм. Тусдаа бүтээгдэхүүн бүр дээр тусдаа туршиж. Aynı şekilde bir kurabiye dolgusunu da eğer. Önce ben kurabiye hamurumu yapıyorum. Ürünü kurabiye içerisinde yediriyorum, fırınlıyorum. Çıktıktan sonra kesiyorum, keserisine bakıyorum, tadına bakıyorum vesaire. Gibi ilerliyor. Одоо жишээ нь ингээд нэг бичээ нарийн боомны гол гэдэг шанзыг хийлээ. Тэр шанзаа хийж нэг бүтээгдэхүүн үзчихээд тэгээ шараад тэгээ гаргаж ирж ингээд хүсээд ерөнхийдөө ямар хүн амттай байна. Тэр нь ингээд зодож ийн үгүй юу гэдгийг бас харж яадаг. Şurada arkada bizim ürün çeşitlerimizi aslında görebilirler. Bunlar bizim 4 ömür boyunca gözlemlediğimiz ürünlerimiz. Энэ нь ерөнхийдөө ард байгаа ерөнхийдөө ихэнх бүтээгдэхүүнийг бүрдүүлсэн байгаа гэдэг эндээс Энэ ногоон цастай Stella крем, whipping cream гэдэг байгаа шүү дээ, тий. Эднийг ерөнхийдөө бүгдийг ингэж. Тийм, нунтаг кремийг яаж хэрэглэх вэ? Тий. Яг гоо хэрэглэж байгаа л даа. Одоо энэ жишээ нь энэ цэнхэр бол манайд очиод будаж байгаа байхгүй юу? Ашиглаж байгаа. А тэгээ энэний чинь бас аягүй олон төрөл байдаг юм байна. Тэгээ энэ төрөл нь ийм ийм гээд бүгдийг нь ерөнхийдөө хийж үзүүлэх юм байна. Нунтаг нөө голтны гэдэг нөө кастардны крем гэдэг байгаа шүү дээ, тий. Тэднийг бас ингэж яаж үзүүлэх юм байна. Одоо гар дур нь ингэж нөө бүрдэг кремүүд байна шүү дээ, тий. Тэрийг ингээд дандаа нунтаг гээд төрөл бүр байгаа юм байна л даа. Тэрийг бас ингэж бүрж үзүүлээд ямархуу шинж чанартай гэдэг үзүүлээд голынх нь бас үзүүлэх юм байна. Bu gördükleri hazır jölelerden döküm yapacağız. Энэ нөгөө гялтгануур маань толин гялтгануур гэдэг арай нөө илүү гялалздаг. Энийг бас хийж үзүүлэх юм байна. Одоо нөө бүрэлтийг үзүүлнэ гэсэн үг шүү дээ. Ингэж алин дээр ашигладаг гэдгийг. Тэр нь шингэлдэг юм уу, шингэлдэггүй юм уу? Тий, яг шингэлвэл яаж шингэлдэг тэрийг. Bu kaplama soslarımızdan döküm yapacağız beraber. А энэ нөгөө Deco Cover гэдэг бас нөгөө нэг гурван төрлийн нөгөө тортны бүрхэж байгаа шүү дээ, тий. Энэ гурвыг бас үзүүлэх юм байна. Yine aynı şekilde choco cover soslarımızdan döküm yapacağız. Тий, өчигдөр нөгөө юун дээр хийгээд байсан тийм үү, тэр Choco Cover гэдэг нөгөө соус шүү дээ, тий. Шоколад бүрээд байгаа. Тэр чинь ийм дөрвөн төрөл байгаа. Тэрний дээр бас ингэж үзүүлэх юм байна ерөнхийдөө. Ашиглалтыг одоо. Çikolata modelleme hamurundan dekorlar yapacağız. Одоо энэ нөгөө шоколадны хэлбэрээ тийм янз бүрийн тийм хэлбэр дүрсэлдэг шоколад байдаг юм байна л даа. Тэрнгээрээс юм хийж үзүүлэх юм байна ерөнхийдөө. Şeker hamurundan Нөгөө figürler фондантаар yapacağız. бас янз бүрийн иймэрхүү дүрс мөрс юм хийж үзүүлэх юм байна тий. Şu tavşanı yapacağız ama çevirme, öyle bir şey yapmayacağız. Ufak yapacağız. Yetişmez o yani. Ийм нэг туулай энэ гэхдээ жижиг хийж үзүүлнэ гэнэ. Ийм томыг хийнэ бол бүтэхгүй удна гэж байна. Evet. Parçacıklı dolgularımız var. Энэ Hepsinin нөгөө tadımını yapacağız. жижиг жижиг ширхэгтэй нөгөө шанзнууд байгаа шүү дээ тий. Тэднийг бас ингээд яаж хэрэглэж байгаа одоо хавчуурганд хийх байдлыг үзүүлэх юм ерөнхийдөө. Тэгээ амтыг үзүүлнэ гэсэн үг шүү дээ. Makaron Макароны гурилаар одоо юм tadım yapacağız. Тий, амталгаатай. Cheesecake yapacağız. Одоо cheesecake-ийг бэлтжижсэн шүү дээ тий. Тэрнгээр бас ингээд юм хийж үзүүлэх юм байна cheesecake. Trileçe yapacağız. Энэ нөгөө триличе гэдэг Мексик гаралтай амт юм байна л дээ. Энэний Hem mixini hem jölesini koyuyorsunuz. Одоо доод тэр кексийн бэлтэц тэгээ дээд талынх нь бүрэх соус нь хоёулаа байдаг байхгүй юу? Тэр хоёулыг хоёуланг нь үзүүлэх юм байна. Энэ бас шинэ төрлийн амттан болно гэсэн үг. Монголд нэг байгаад байдаггүй. Kek mixlerimizden kekler yapacağız. Одоо энэ бялууны миксүүдээр юм хийж үзүүлэх юм. Янз одоо маффин, брауни тэгээд янз төрөл байгаа даа шүү дээ тий. Тэднээрээ юм хийж үзүүлэх юм бас. Яг го брауни тэр байгаа. Brownie yapacağız. Брауни хийх юм байна одоо маргааш. Тэр миксерийг. Velvet serimiz. За нөгөө velvet нөгөө таван өнгийн нөгөө юу байгаа шүү дээ. Эднэрээр одоо хийж Hepsi doğal renklendiricili. Энэ нь болохоор нөгөө байгалийн өнгө оруулж байгаа байхгүй янз бүрийн нэмэлтийн будаг мудаг Hem kek hem de kurabiye uygulaması yapacağız. Бялуу хийж бичээ хийж үзүүлнэ гэнэ энэгээр. Одоо нэг бичээ хийхгүй байсан хүмүүсэд хараад хэрэгтэй юм энэгээр бичээ. Дөрвийн миксерээр үү? Одоо нэг таван төрлийн юугаар. Ve pandispanya bakacağız. Энэ нөгөө юу гэдэг sponge cake байна шүү дээ. Sponge cake чинь ийм хоёр төрөл ванильтай цагаан, какаотой хар гэ хоёр байдаг байхгүй юу? Тэр хоёрынгаар нь бас ингээд зуурж үзүүлэх юм яагаад. Pastacılık tarafı bu kadar. Bunların hepsini Sezgin şefimiz yapacak. Одоо тэр Сезгин гээд маа тэр тогооч маань ерөнхийдөө бүгдийг хийж Şimdi үзүүлэх юм. çikolata yerine ben bakıyorum. Grubu bunlar. Энэ кувертюр шоколад гээд Bunda şefimiz soğuk mermerde dekor yapacak. Mermer дээр. Soğumuş mermerin üzerine çikolatayı dökecek. Ondan figürler yapacak. А мермер дээр гэнэ шиг тийм үү? Yok, mermer. Bildiğin düz mermer. Одоо нэг ганц Marble. He, mermer. Тийм нэг гандаг байна шүү дээ. Одоо энэ шүү дээ. Evet. Onu Энэ дээр ингэж soğumuş mermerin üzerine çikolata döküp dekorlar yapacak. Одоо энийг ингэ хөргөсөн тийм гантиган дээр тэгээ одоо нэг шоколадаар ингэж юу хийж үзэх юм. Бүрхэж одоо тийм үзүүлэх юм гэсэн. Тий. Pastalarımızın içinde parça çikolatalarımız olacak. Tadımını yapacağız. Одоо энэ бялуу юуны нарийн бовруудын гол тийм нэг ширхэг жижигхэн үрэлэн шоколад юу шоколад бол хийх юм гэдэг ерөнхийдөө. Өчигдөр яагаад нөгөө нэг шоколад хийгээсэн шүү дээ тий. Тэр Mat шиг fıstık saracak. Pul çikolatalarımızdan spesiyel çikolatalarımızı yapacak. Onları uygulamalı gösterecek. Одоо энэ нөгөө зоосон товчон шоколадууд байна шүү дээ тий. Тэрнгээр одоо тэр шиг тэр юу хийж Evet, o yediklerini yapacağız beraber. Одоо товчон шоколад маань гэж очиж байгаа шүү дээ. Тэрнгээр одоо наад хийсэн байгаа юмнууд чинь ерөнхийдөө ингэж хийдгээ гэдгийг үзүүлэх юм байна ерөнхийдөө. Pralinelerimizin tadımını yapacağız. Энэ пралин гээд нөгөө алаг хүчээ байгаа даа шүү дээ тий. Алаг хүчээний гол хийгээд байгаа зөөвөлтийн шоколад байгаа байхгүй юу? Тэр чинь пралин чинь янз янз байгаа юм нэг самартай юутай энэ тэгээ тий. Яг бүгдээрээ төсвөртэй л тий. Тэдний амтлахыг үзүүлэх юм байна. Türkiye'de çok meşhur olan bir İzmir bomba kurabiye var. İçi akışkan çikolatalı, bunu yapacağız. А Измир бомба гэдэг юм одоо бөмбөг гэдэг юм байдаг юм байна л даа. Тэр нь болохоор дотроо юм одоо урсамтгай тийм шоколадтай. Тэрийг хийж үзүүлэх юм байна. Энэ шанзан юм. Az önce konuştuğumuz Crunchy Cover grubundan soslarımızı dökeceğiz. Parçacıklı. Mocha, bisküvi ve portakal parçacıklı. Энэ нөгөө жүжигчний ширхэгтэй, печенийн ширхэгтэй, мокканы ширхэгтэй гээд гурван төрлийн нэг ширхэгтэй соус нэг нэр ашиглаж байгаа шүү дээ. Тэрийг одоо ингэж бүрж үзүүлэх юм ерөнхийдөө. Yeni bir ürünümüz Crunchy Cream gofret parçacıklı bir ürünümüz. Bunun tadımını yapacağız. Энэ бас юм печенийн ширхэгтэй юу юм бэ л да? Энэ шинэ бүтээгдэхүүн юм байна. Энийг бас яаж үзүүлэх юм бэ? Одоо бас бүрэгч төрлийн. Spesiyel çikolataların içinde şu dolgular var ya, bu fındık parçacıklı dolgumuz. Bununla beraber spesiyel çikolata uygulaması yapacağız. Одоо энэ нэг набор шиг шоколадууд байгаа биз. Энэний доор энэ самартай авчирга одоо нэг тиймэрхүү юм хийж байна. Ekler soslarımız. Одоо энэ гурван төрлийн эклер соус зориултын нь одоо бүрдэг эклер одоо царцдаг соус гэсэн үг байхгүй юу? Энэ чинь юм ягаан хар цагаан гурав байгаа. Тэр гурвыг хийж үзүүлэх. Бүтээгдэхүүн. Тий, бүрдэг нь яг. Энэ чинь бас очиж байгаа шүү дээ ерөнхийдөө. Bu kadar. Тий, одоо эднийг л юм үзүүлэх. Bir de ekmek kilit.